Лавгсар Булган аймгийн Баян агц мэр Эгийн алдар 1-р одонгоор Бадар салын оюун нэртэй онцгийн нэмдаа Эгийн алдар 1-р одонгоор Намдгийн цэгмэг Булган аймгийн Хүнсний Баян агц мэр Баян агц мэр Булган аймгийн Баян агц мэр Агууржийн намтуу Булган аймгийн Өгц мэр Санжаажсан ганчин Булган цэргийн өгсө Булган болонсны Булган болонсны Эгийн алдар 2-р Баасан сүргийн болоргоо Булган Монголын үзэсгэлэнт сарангуй эхчүүдээ хайр инэрлийн их ундраг болсон ачлалт ээжүүдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж үндэстний ирээдүй өрх гэрийн гэрэл гэгээ болсон инхний бяцхан үрсэн өлгийдэн авч сэтгэл тэнүүн өсгөн хүмүүжүүлж байгаад нь халуун талархал илэрхийлье. Монгол улсын ирээдүй болсон хүүхдүүдийг зөв хандлагатай, эерэг сэтгэлгээтэй, чадварлаг, боловсон хүчин болон өсгөн хүмүүжүүлж буй ээж нарын нөр их зүтгэл хөдөлмөрийг Монголын төр өндөөр үнэлж ирсэн. Үүний бодит илэрхийлэл болгож жил бүр төрийн тэргүүн Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар олон хүүхэд төрүүлж өсгсөн эхчүүдэд эхийн алдар 1-2 дугаар зэргийн одонг хүртээж хүндэтгэл үзүүлдэг юм а. Энэ бол бидний сайхан уламжлалаа. Энэ жил цар тахлын улмаас эхийн алдар одонг цаг хугацаанд нь гардуулж чадаагүйч засаг захиргааны нэгжид ажиллах үеэр цар тахлын 20 цээрийн дэглэмд нийцүүлэн өөрийн биеэр хүртээх нь зүйтэй гэж үзсэн. Өнөөдөр Булган аймагт ажиллах үеэр эхийн алдар одонгийн болцод хангасан 208 ээжид одонгийг гардууллаа. 1-р зэргийн одон хүртсэн 22, 2-р зэргийн одон хүртсэн 186 ээж тэдний гэр бүлийн хөөр баяслаас хуваалцаж байгаадаа туйлын баяртай байна. Эхчүүд та бүхэнд халуун талархал илэрхийлье. Хүн ам цөөдөө Монгол улс хизээнээс хүүхдийг эрхэм баялаг хэмээн үзэж ээжүүдийг хүндэтгэн дайдалж ирсэн. Харин ээжүүдийн нийгмийн хамгаалал, хүүхдийн хүмүүжил, төлөвшил боловсролыг даацтай дэмжсэн бодлого мөн өгүүлдэж байгаатай та бүхэн санал нийлэх баха. Эхийн алдар одон бол хүн амаа өсөх бодлогын нэгэн хэсэг эхчүүдийн хичээл зүтгэл эх орныхон хөгжилд оруулж буй хувь нэмрийг төр өндрөөр үнэлж буй өчүүхэн илэрхийлвэлээ. Төр үүнээс жилиг бас хийх үүрэгтэй. Эхчүүдийг дэмжиж хүүхэд хамгааллыг сайжруулах чиглэлд төрийн даацтай бодлого хэрэгжүүлж хүн бүр сэтгэлдээ ажиллах ёстой гэж үздэг. Ингэснээр Монголын ирээдүй болсон багчууд эрүүл, аюулгүй орчинд өсөж хүмүүжих, эхчүүд хүүхдүүдтэй сэтгэл амар өсгөн боожуулах нөхцөлийг бүрдүүлж чадна. Миний бие энэ чиглэл тодорхой санаачлагыг гарган ажиллаж ирсэн. Цаашид эхчүүд хүүхдүүдийн нийгмийн баталгааны асуудлыг төрийн бодлогын тэргүүлэх чиглэл байлгаж хүүхдийн мөнгийг ямар ч ялгаргүйгээр төвшингэнд бууруулахгүйгээр доктортой олох ёстой гэдэг байр суурин дээр тууштай хадгалах болно. Түүнчлэн ээжүүдийн өр хүүхдүүдийнхээ төлөө цаг наргүй зүтгэж буй нөр их хөдөлмөрийн үн цэнэгч үнэлж урамшуулах хэрэгтэй гэж үзэж байна. Энэ чиглэлд улсын хурал, засгийн газартай хамтран ажиллаж цаашид бодит үр дүнд хүрэхийн төлөө шаардж ажиллах болно. Өнөөдөр одонгоо гардан авсан бидний
хайр хүндэтгэлийн эзэн ээжүүд та бүхэндээ болон Булган аймгийн нийт эхчүүд, охид эмэгтэйчүүдтэй чин сэтгэлийн угаас халуун талархал илэрхийлж аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монголын үрс маань маш олон болж аз жаргал, цог золбоо, дүүрэн өсөн торних болдугай. Өнөөдөр энэ бэлэг цай өдөр анх Тгчийн нутаг Булган аймагт ингээд хүрэлцэн ирж энэ алдарт ихийг одон гардуулж байгаа ерөнхийлөгчтэй туйлын их баяртай байна. Сайхан ээжүүдээ ингэж хүндэлж бас ийм сайхан арга хэмжээ авч байгаад бол маш их баяртай байна. Урд өмнө өчнөө арга хэмжээнд орж исэн. Гэхдээ хамгийн их сэтгэл хөдлөж байгаа мөчөл яг энэ байд юм байна гэдгийг бол би маш их мэдэрлээ. За би ингээд 4 хүүхэдтэй, 3 охин, 1 бандтай ингээ баг хүүхдээ ингээд орхиод ерөнхийлөгчөөс алдарт ихийг одон авахар ингээд зориод ирсэн байна. За ингээд баярлалаа та бүхэндээ. Булган аймгийн Баяагт сумын Шарга багаас ирсэн малчин байгаа. Тэгээд ихийн алдарт 2 дугаар одоо авсандаа маш их баяртай байна. Тэгээд энд цугласан бүх одоо авсан ээжүүдтэй баяр хүргэе. Тэгээ бас хайртай 2 ээжтэй баярлалаа гэж хэлье. Өнөөдөр энд ирээд ээжийнхаа тухай маш их бодлоо, маш их хайртай гэдгээ бодлоо. Тэгээд Монголын бүх ээжүүд бас ийм бодолтой байгаа хаа гэж би бодож байна. Тэгээд би бол 8 хүүхэдтэй отгоо охин тий. Тэгээд энэ алдарт ихээ одоо авсандаа айгүй их баяртай байна. Тэгээд 4 хүүхэдтэй, том маань одоо охин одоо 21-тэй, баг бол одоо 2 настай. Тэгээ 1 охин 3 хүүтэй одоо тий. Тэгээд энэ олон ээжүүдтэй одоо айгүй их баярлж байна. Одоо алдарт ихээ одоо авсанд маш их баярлаад эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье. Ерөнхийлөгчөөс одоо авж байгаадаа айгүй их баярлж байна тий. Hadi vur.